Сайн байцгаана уу, болоо Боко TV тавтай морил. Өнөөдрийнхөө бичлэгээр би ингээ баахан жимс ингээ гэрте байгаа баахан жимсийг идэх гэж байна. Баахан жимс ингээ идэхээр яадаг үгүйсээ би шалгах гэж байна. Гэхдээ яг уу баахан тэгээд тэгдэг шүү. Би сая 13 түр шеэр хийсэн. Ой, миний хөл шүү. Манай жоохгүй. Яагаад гэвэл та нар бүгд амтыг мэднэ. Ямар ч юм гэдгийг хоор мандарин гурван төрлийн ус банан. Өөр газар ер нь бичлэгээ хийсэн юм. Ядаж л 0 дөө хийсэн гээ байх гэж би бодож байна. За, нэг шампунь тавиад тэлтүүлж. Болохгүй байна. За, ит ит ит. За, энэ гурван төрлийн ус үзмийг холиод идээд үзье. Би юу иччих вэ? Нэг л мандарин шиг амтагдаад байх юм. За, манайхан хүлээж авах би би чадах юм. Sorry, sorry, sorry. Тэгвэл яг миний шээс гож байсан юм л та. Маш их уучлахгүй яа. Маш их уучлах байна. За. Йой. За, одоо би энд хоорыг идэж үзмээр л да. Ярта тэгтээ юм өсгөө зэвтгсээр нэ. Энэ одоо ямар кичэнд хоор нь вэ? Одоо мовтгаалгацгүй. Мандарин. Яг би мандарин идэж болохгүй. Гэхдээ яг та нар бодоо идчихье. За, би стайм хутгадаг юм. Юуныхаа энэгээр энийг соолч идэхгүй бол. Яаш. Ой, манайхаан би нэрээ за юу аймар гоё слаймны орцтой болсон. Тэгтээ жоохон нялцамтгай. Тэгтээ яг нь аймар нялцамтгай байвал тэгээд та нар гурилаа өөрсдөө нэмчихнэ. За, шампунь за юу ямар ч хамаагүй шампунь. Тэгээ дээрэс нь ус аймар сайн хөөсөрт нь унтгаад тэгээд дээрэс нь гурилаа хийгээд хутгаал. Бас дээрэс нь гурилаа хийгээ хутгахаас өмнө нөгөө юу лээ өнгө оруулагч ч юм уу аль болох нөгөө өнгө оруулчаарай. Тэгвэл аймар гоё харагдсан юм лээ. Нөгөө энэ ямар удаан хийдэг. Яахав вэ би одоо? Та нар битгий намайг муулаарай за юу. Аа, хүн болгон л иддэг штэ наа жимснүүдийг чинь гээл. Би зүгээр зогсоо зайгүй жимс идсэн. Идэхээр яг яадаг үгүйсэхийг би шалгаж үзэхийн зорилгод ирж байгаа байхгүй юу? Одоо талыг ингэж. Би харин зам ингэж иддэг шүү дээ. Гээд тодорхой золлоод. Манай гэрийнхэн аймар чанга дуутай болохоор жоохон битгий тоогоорой. Би ч гэв чанга дуутай. Мм. Ямар гоё юм идчихвэ би. Энэ хоор за юу. Тэгээд энэ мандарин холиод идсэн чинь яг гүзээлзгэнэ амтагдах юм. За, банана би бол идэхгүй. Угаасаа бананыг идэж үзээгүй хүүхэд бараг л байхгүй. Учир би банана идэхээ болилоо. За. Ядаж like, sub дараарай. Дарахгүй би бичлэгээ хийхгүй гэж хэд. За. I love you.